Йоо, яг алдуулах ч шүү дээ. Яа. Хоолыг өгсөн юм уу наатанда? Үгүй. Тэгвэл аргагүй шүү дээ. Наа чи гиз өлсгөр хүн зодоод байдаг байхгүй. Энэ одоо 50 хүрж байгаа шүү дээ. Тий. Амьдрал үзээгүй. Нялх хөвч ухаантай юм мэдв. Энд чи одоо авгаа байхгүй. Хүүхдээ байхгүй. Ингээл хар нялхаасаа сэргийн ангаар явсаар гал одоо бол сэргээс салааг байгаа. Ойлгосноо? Ойлгосон. Бити өсөг. Гизийн өсгөл аж хүн ална шүү. За. Юу гэж бодож байна? Чи одоо юм маа хийлээ чи. Ойдор надах. Яа хөвчөлтөө ураа ичлээ шүү дээ. Энэ юу юм? Юу гэсэн үг хөвчөө шүү дээ. Яагаад байгаа ши? Хөвчөө шүү дээ. Энэ юу юм? Захиа. Захиа. Захиаг ингэж зурж бичдэг юм уу? Та нарт ямар бат. Манай нэг уншаад. Өөртөө уншихгүй юу? Энэ чи юуг нь уншдیں۔ Хоёр гар ингэ зураа хийсэн байна. Сайн байна уу? Мангар юм бас. Энэ зүрх нь ямар учиртай юм? Хайрт минь ээ. Энэ юу гэж байгаа юм? Чиний Хоёр хөх биш чин инхээр сайн уу? Яана яана ийм бол. Нэрээ уншиж болж штэ. Чи наашраа. Энэ нэг хоёрын тоо зураад, уул зураад, лаа зурцсан маань юу юм? Хоёулаа Энэ жирэмсэн үг нь хүүхдтэй асуултын тэмдэг нь. болвол яасан юм бэ? Яана яана. Чиний найз охин чинийг уншаад ойлгох уу? Чи ойлгож байна уу? Ойлгох л юм байна. Тэгвэл тэр бас ойлгох л байх. Ер нь хүмүүсийн амьдрал та нарт ямар хамаатай юм? Хоёр биендээ л болж байвал битээр болоо юм шүү. За тийм ээ тий. Хөш. Аа. Чи ингээ бидэнтэй ярихаар зүгээр яриад тах юм. Тэгээд Жавыг харгаа цаана нэг бадж байгаа юм шиг сони яриад тах бололтоо. яадгийн зүгээр зодуулж байгаа хаяа бадж ярьж байгаа зодуулсан тэр штэ. Гэхдээ гэхдээ бид нар л хэцүү юм биш үү ингээд. Зүгээрээ би төрөлхийн ингэж ярьдаг гэж хэлсэн. Яа. Яа. Яасан бэ? Яах вэ? Зодуулсан уу? Аа. Харъя. Маа. Май багтаад бэлэг өгч байгаа юм шиг. Наад чи харин чамд зогсож байгаа юм шүү. Аа? Хөөхөн шар шувуу шиг аа. Чав. Чав. Анх удаа харж байгаа юу те? Чи намайг анх удаа харж байгаа юу? Үгүй. Чи яаж яриад байна вэ? Ингэж л ярьдаг шүү дээ. Чи базаад байна уу юу? Хой. Ном ху. Би 25 жил хайрт ажилласан. Чи дуурсан уу те? Чи зүгээр ярьж болохгүй байна уу те? Төрөлхийн юм. Оо чи жагсаалт дотор зогсож яваад намайг базаад би та нарыг дарах гэж яваад чи яах намайг дөрөлдөд байгаа юм бэ? Батгаа бас. Зүрх мөдөө хүнийг айгүй олон унгаж байна. Энэ бол хүүхдийн цэцэрлэг биш. Би чамд нэг юм анхааруулъя заяа. Чи нэг ч үг дуурахгүй шүү. Зөвхөн миний асуултанд толгой дохиж хариулна ойлгосон уу? Энэ бол хүүхдийн цэцэрлэг биш. Энэ бол Монголын ардын айр юм. Энэ жинхэнэ ирчүүд түгэлдэг. Би 25 жил олон хавын ирчүүдтэй жаргал зовлон аваацчих. Өөрөөр та нуталж. Дуурлаа дуулж. Жинхэнэ эр хүний амьдралаар 25 жил би амьдралаа. Яа. Тийш зогс. Би энэ жагсаалт зогсоо тий. За чи намайг командл та. За харъя. Номхон. Тэгдэггүй мазаа. Жагсаалт ор. Ном ху. Энэ чамаг номхон гэдэг байгаа юм шүү. За. Энэ 25 жилийн дотор манай салаа хамгийн шилдэг нь байсан. Энд дандаа шилдэг ирчүүд гардаг байсан. Харин та нар Энэ нэр хүндийг та нар унгаач. Би та нарт хөрхийн чихмэл тоглоом өгөө та нарыг тоглох уу те? Ха? Оо энэ үү те? Хоол идсэн үү? Идсэн. Оо хоол идсэн. Тэгэд би юу ч идээг явж байгаа юм? Та нарынд хоол идэх ирсэн юм уу? Та нарын эх орноо хамгаалах гэж ирсэн. Та нарын гэрийн тэжээгөө хаашиг байх гэж ирээгүй. Надгаа босох. Ядаргаа. Дахин дахин тонгоож боссоор тоош ингэчих юм. Зузаан гудастай болмоор. Саатлын 3 цэрэгт анхааруулъя. Наадлын цэргийг дөрж хоолоогоо шахаж ярих юм бол сахилга сууна гэж мэдээрэй. Зүгээр үтсий надад зохихгүй юм байна уу? Нөхөр дарга элтгэж болох уу? Элдэг. Нойл орчоод ирэх үү? Чи орохгүй чи ор. Би юу? Уршаа алгаад гүгээд гүгээд. Ормооргүй байх чи оруулчих юм аа. Би зүгээр төрөлхийн ингээ яриа сурцсан юм адарга. Чи зүгээр нарийнхын яриад үзтээ. Аха. Тэгээ цаад фонд нэг базаа байгаад байгаа байхгүй. Чи зөвүүн цэргээ. Дарга. Нойл орчоод ирлээ. Тэгээд Юу ч гардаггүй. яах вэ? Ээж чи эргэл дээр ирсэн байх шиг энэ дуудаж. Жагсаалда. За. Ном хүү баруун дэш эрг. Алгаад баш гүгээд. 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 Ээ миний хөө. Сайжтай хүүхэд ирээ миний хөө. Ээж. Миний хөө. Сайн ээж. За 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 за. Юу вэ ээж? Ээж нь юу ах вэ? Ээж нь юу Юу ах? таш яагаад сурахгүй алгуулчт юм бэ? Ханиа төрлөө гэж хэлэл тэгэл таг хүний санаа зовоогоод. Гайгүй юу? За ээж нь наацхгүй те гайгүй миний хөө. Ээж нь үдэ хоол хийж За ирсэн. ямар хоол? Бооц. Бооц. Ээж хажин бооц. Юу идээгөө яс удсан юм. Аа ямар гоё дотн танд өндөр. Йой. За байз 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 энийгээ зүгээ тэгээ сүүлд нь олон талаа мэх чам бас юм гоож. Ээж сонин сайхан юу вэ? Ээж нь юу ах вэ миний хөө? Гайгүй юу? Өөр юу вэ? Ээж нь үдээс боорцог авчихсан. За баярлалаа. За. Миний хүүгийн ажил нь яаж Юу яг ядаж чинь. хэрэг сургууль мөргөл. Дарга элдэж болох уу? Яасоо? Таарч гэж үтсэн юм уу? Чанд ямар вэ? Агуул цэвэрлжтэй. Тэ яасан? Зүгээр л. Эрг. Цайгууд Цаавга гүгээд. гүгээд гүгээд гүгээд. Өөр сонин сайхан ээжээ. Өөр юу ах вэ? Миний хөө бити ингэж хүний хүүхдүүдэд хатуу хандж яа л да. Ээж үндэ энэ айр юм штэ. За за за. за. Элтэх үү? Элдэг. Борц тарааж байгаа юм уу? Би ээжтэйгээ уулзах сууж ирсэн. Эрг. Гүгээд. Гүгээд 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 гүгээд. За. Ээсээ үнсчихсэн. За үнсээ үнсээ ээж нэг үнсээ. Ээжээ. Миний хөө. А нэр цалин болсон. Өө за тэгсэн үү. За ашгүй ашгүй. За энэ юмнуудыг би ороод иднэ. Миний хүүгийн энэ цалин одоо ээжийнх нь 2 сарын тэтгэврийн мөнгөтэй нийлээд яг нэг өрөө байр бүрэлдэж байгаа юм да миний хүү. Юу үлгэр шиг юм яриад байгаа юм ээж. Юу үлгэр шиг гэж энэ чинь миний хүү аз хэцтэй том болоо хүнтэй сууд юм байгаа зү. Юу шиг насан турш юм гэж одоо юу гэдэг 40 хүрсэн шүү дээ. За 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 за. Тэгвэл ээжтэй миний хүү хизээ нэг хааны ижлийн бараа харуулах чинь да. Ээж. Хүүний бүсгүйтэй танилцсан. Бүсгүйтэй танилцсан. Тий аятайхан дараахан хүүхэн би. За болж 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 болж. Хоёр хүүхэдтэй. Өө за. Хүүхдүүд бүр том болцсон доо эрэгтэй эмэгтэй хоёр. Өө тийм үү. Тий. Тэгээд өнөөдөр намайг хүүхдүүдтэйгээ танилцуулна гэсэн л дээ. За. Ашгүй ашгүй тэгвэл ээж Та очиж яах гэдэг юм хаман балгаа ич шүү дээ. За Тэгээд ээжтэй бүтээч хүүхүүд та яаж мэдчих юм бэ чи? За за за. Тэгвэл ээжтэй дараа танилцуулна шүү За мэдгүй. за за. Ноо. За. Үси. Гүцтгэе. Ноо. Эрэг. Гүцтгэе. Хот. За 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 за. За ээж нь юм бэлдээ байж ээжтэй хурд ирээр миний хөө. Эш, муу ээж юм жил ирэх тусам жижиглээд байх юм да. Уур хүрээд чи өсөөд исэн юм биш үү? Тэр үрцгийг аваад. Хуваачих. Гоц. Болон сулзагс. За сэтгэл санаа ямар байна? Давгүй хөө. Чи агж дуурахгүй шүү. Агж дуурах юм бол би чамайг халагдаа халагч чөлөө өгөхгүй заяа. Ойлгосноо? Ойлгосон. Чи чөлөө авахгүй юм байна л да. За наач дүүнраа ярих юм байна. Ахны хувийн чухал ажил гарлаа заа юу. Би өнөө шөнө явчаад маргааш өглөө өрөөд ирнэ. Дарга нараас бол наа байгаа гэж хэлнэ шүү заа юу. За тэгэл алдахгүй шүү. За тамиг аваад ирээрэй. Давраа дагараа шүү. Чи зүүн зэрэг. Би ч бас 25 жил зал ирчүүдтэй ажилласан хүн шүү дээ. Хүнийг бас яагаад байгааг ханзааг мэдэн шүү. Айгуул чи надад тоглоом хийж ич магадгүй шүү. Үгүй. Гайгүй чамтай нэг тутаа ярина заа. Зүүн зэрэг. За дүү нэг талдахгүй шүү. За. Ах энэ шийдэх гэдэг явна. Зүрх мотоныг алж шарих юм байна л да энэ. Муу ятаргаатай юм аа. Яг жагчаг дараараа явахаар хизээ хаанаас жийчих бол гэсэн. Хамаг хонгоны мах чангарчих юм аа нэрээс. Хүс гараад үнэхээр дээр намайг яс зүгээр үж гиндүүдэл гэсэн бүр нууц тастангаа алцсан. Лог гээл ингээд явчихсан. Олон дахин хонгоны мах чангарна гэдэг чинь оцгор бөхстэй болох шинжээ. За дарга байхгүй юу хийх вэ? Харин юу хийх вэ? Муушдах уу? Тэгэл та. Тгийг чи 300 төгрөгийн өртөн шүү дээ. Мөнгө өгөлдөө. Магнагаас ав. Надад өгдөө. Аль өг. Чи надад 300 өгнө шүү дээ. 300 өг. Чи надад 300 За ингээд хань ижилтэй болт юм байж тээ. Чи ирэх цаг нь болчихъя. Яна. Хэн бэ? Би. Сайн байна уу? Хүй. Чи нөө чачаачлаа. Ингэдэг өлөө гэж бодож байгаа тань. Йоо, суултаа ишээсөө. Чамаг ороод ирсэн чинь муу гэр минь бүр дүүрээд явчихлаа. Дүүрээд ээ? Тий. Турх хэрэгтэй байна л да. Биш дээ, биш. Энэ гэрт чинь эр хүний орон зай дутчихсан байхгүй юу? Тэр утгаараа ирсэн юм уу? Би дүүрээд гэхэр нэг ингэж дүүрээ гэж ойлголоо. Яалаа гэж дээ. Юу, тэртээ дөрвөө ирж байгаа юм чинь гадаа юм хумчин байвал оруулчих тийм ээ? Байхгүй дээ, өөрийн гэсэн юмуд аваад ирсэн л дээ. Юу, нийлүүлчих үү? Тэг тэг. За за. За би зайчлаа. Ихтэй гал тогооны юмуд байгаа даа. Халбаг. Сэрээ. Ганц ганц юм тол байх юм байна шүү дээ. Аяг. За. Тавг. Гүцээ. За тийм дээ. Энд чи ганц би эр хүнд чи одоо өөр юу л хэрэгтэй вэ гэж тийм ээ? Юу, гал тогоондоо нийлүүлчих үү? За. За. Би хоёр хүүхэдтэй хилцэн байгаа. Тийм чамааг ирнэ гэд мэдчихэж байгаа. Ирэх бах. Хөө. Чүтэ юу шавар олоо явчихва. Наа чи миний шавар. Өө, за яах вэ? Би арчиж. Гү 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 яалаа гэж. Би өөрөө цэрэг байсан болохоор сайхан арчил та. Гү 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 чи юу гэж ирэх шаврыг өөр арчил. Үгүй эр хүнээр арч арчил. Гү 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 би өөр арч. Ингээ би өөр арч. Яах вэ? Бүш. Ээж юу хийж байгаа? Шал арчаад. Ямар сонирн байралтай шал арчаа. Тэг миний том охин сайлаа сууж байна. Гү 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 би өөр арч. Яах вэ? Бүш. Ой! Та юу хийгээд байгаа юм бэ? Үгүй харин шал арч. За ээжинд болчих болчих. Би ажиллаа шиг чөлөө аваад хүрээд ирлээ. Хурдхан нөгөө танилцуулъя гэсэн хүнээ танилцуулчих. Ягаад гэвэл би яарад байна. Чи гадныхаа гудалтаа гэрт ороод ирсэн байх юм чи яагаад үүдэлд гудлаа тайлж мэддэггүй юм бэ? Уучлаарай манайхыг цэвэр цэцгэрээ айлаа. Би жоохон зүгээр зүгээр. Өөр өөр сэнгсэн тусгай таавчтай байдаг. Тийм учраас миний таавчийг хөлөөн чихээд өмсчлөө штэ ээжээ. Яах вэ? Одоо нэг л өмссөн чинь танд бэлгэчихье заа юу. За за баярлалаа. Хүүшээ. Чи таавчиг карманда чихээд байна штэ. Аль ийшээ суугаад нэг аяг цай балга тайвшраад. За ямар ч байсан танилцчихъя гэж бодож байна. Баахан гутлаа барьж очиж гараа угаагаа гүйцтэй та. А за одоохон угаахад дороо угаачихна. Тэгин штэ. Юм бол одоо хошуу амаа нийлэл зогсчих хайшаа юм би ерөөсөө. Үгүй ээ гар нь халаа. Ас наад шүү санаа. За салгая. Ээж. Та хоёр унтахны өрөө рүү орно уу? Үгүй харин гар нь наалцсан. Нол өрөө ханаа тий. Тийм. Цааш Тэг. Ээ тий наад руу яа. Миний яг яг анх удаа орж ирээд тэгээ жоохон сандраа жоохон эвгүй л ах шиг. Эвгүй юм аа эвгүй. Эвгүй л юм байна. Аргагүй аргагүй тийм ээ минь. Нөгөө нэг алтан сүх гэж нэг юм салан гэлсэн чи бон уур уцаар зүгээр. Йоо балраа. Хин бэ хин. Ээж хүн ирлээ. Үнси яли. За ээ хөрхидөө. Загч гин үү? Ястай хөөрхөн байж чи миний үуч. Одоо тэр цэрэг мэрэгтэй байцсан байгаа юм сте. Байх ёстой газар л байлтай эн чинь. Ээж наадыг юм бити эрхлүүлээд байгаа штэ хайшаа юм би зүгээр. Энэ одоо төрсөн юм байж айгүй тэлсэн юм шиг ярьсан. Үзэрээ аяж тавгаа чи явах гэдэг юм шиг. Сайн байна уу ч байхгүй. За яах вэ яах вэ? Бичиг яах юм бэ? За ли. Нөгөө ижийнх нь яриад идэг нөгөө хүн чи ирсэн шүү дээ. Ирсэн юм уу? За ирсэн. За одоо танилцсан шүү дээ миний хүү. За. Аль энийг ав. Үс толгоогоо угаагаад гараад ир миний хүү заа юу. Ийм чи ямар юм нугаад. Зохаа. Өө. Бочины дээдлийн татварыг мултатаа хийсэн усгоожод болдгоо. Тэр янзлуулахгүй. За зүгээр зүгээр янзлал. Ээж. Өө. Миний нүүр гараа алчураар хин нэг нүүр гараа арчсан байх юм. Урд нь зүгээр байранд бол байсан. Зарим нэг нь ногоо оцтой бас бичиж байгаа байлгүй те. Айгаа олон алчурууд зэрэгцээд байхаар нь хамгийн ойрхоноос нь арчсан юм. За яах вэ яах вэ зүгээр зүгээр заа юу. За ийш айлаад суугаа сайхан тайвшир. За хүш. Миний хүү ирсэн шүү дээ. Оо за за. За энэ чинь эр хүмүүс байна да энэ чинь. Хоорондоо сайхан тайлбарсан юм. Тий зүгээр санаа зовх юм байхгүй. Битээ сандраарай. Зүгээр зүгээр. За. Би уу татах юм. Миний хүү чинь цэрэг юм уу да? Аа. Би өөрөө офицер хүн л дээ. Аа. Чи бид хоёр хил амаа их амархан олцох юм шиг надад санагчлаа. Аа. Би ээжтэй чинь танилцаад нэг удаагүй л дээ. Гэхдээ бид хоёр богино хугацаанд сэтгэл санаагаа их сайхан ойлголцсон л доо. Миний хүү наашаа суугаач л. Одоо нааш хүрээд ирэн сайхан ярилцъя, аа? Танилцъя. Үгүй цэрэг хүн байж юу ичим юм бэ чи чи. За цэрэгт очиж удаж гин үү? Удаж гин үү? Яаж н гайгүй юм. Даргадаалуулаад байжлаа. Аа тэг гайгүй болно доо. Үгүй чи над алчуур авчаа штэ чи хөөш. Юу маягтай юм. Нэг нь тарцсан юм чи ороод ирэх. Чи энд юу хийж байгаа вэ? Аавтайгаа уулзахгүй. Аав чинь хаана байгаа? Өөдөө сараа сууж. Би чиний аав биш. Одоо миний аав болно. Уучлаарай наадах хараачихгүй юу? Юу? Миний ойлгосноор чи оргоод ирчээ дээ. Аавтайгаа уулзахгүй. Би чам чөлөө өгөөгүй баха. Одоо өгчих бөхөө. Хөш. Алчуурн дор юу хийж байгаа? Аавтайгаа нүүр тулж уулзуул. Юун ч сүрхий тулд юм дээ. За. Танилцгүй да. Та бараг таних юм байна өө. Өө тийм үү. За энэ чи миний нөгөө хайртай хүү шүү дээ. Цэрэг юм байна шүү дээ. Ээ? Дарга юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Аа чи чөлөө аваад ирсэн үү те? Тэгсээ тэгс. Аавтайгаа уулзах чи манай дарга. Хүү явуулгүй ёо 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 гэдэг. Бараг хөөгөөд явуулсан. Бид хоёр армийн хүмүүс учраас бидэрт ярих юм их байна л да. Тэгэлгүй дээ тийм ээ. Нэрээ тийм шүү дээ. Сайхан суугаад ялц. Миний хүү суу. За одоохон хоол боллоо. За за. Чи миний итгэлийг алдлаа. Аваа идэх мэ. Юу нэ чи? Би чи яа биш би чи дарах чи. Аваа боллоо. Чи яа нэг чи? Ээж. Аа тэгсэн үү? Тиймэрхүү юм болоо. Аа. Юу ярьж байгаа юм бэ? Цэргийн нууцоо. Өө за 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 за. Нууц юм бол одоо яри яри. Би байгаад явах уу? Босч айц. Аав боллоо. Одоо ингэ боо юм болж байгаа. Аав мэж харна байхгүй цэргүүд байхгүй. Аваа. Та нар яа нэгнэ? Та нар миний эцгийг алдлаа. Ээж. Аа тэгсэн үү? Тэгсээ. Аа. Таагүй. Яасан миний хөө? Оо цэргийн нууц ярьж байна өө. Өө за за. Юу хоол болчлоо. Дээж амсаадах уу? Ээж. Өө. Найз нар ирж ийн гэж оруулчих уу? Тэгдэг миний хүү тэгэж дээ. За нааш. Оо за. Идэл үсттэй. Харин тэгсэн. Эцгээ. Ууцгаа. Сайн идэж яваад манай аавтай танилцсанаа. Аавтай Аав нь ч юм уу? танилцлаа. Хоолой чин гартар танилцсан да. Манай аав гэж үн жикарны аав байгаа. Тийм үү? Танилцах уу? Танилцъя. Үнэн байц. Үнэ үнэ дуусчих. Манай вадныхан. Заасан. Танилц. Яасан бэ? Хэр? Эй! Жав! Юу гэж юу юм? Ээж! Босоо! Бити бас. Босоо. Босоо. Очлоо очлоо. Босоо. Та босоо. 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 Та нар шалтан дээр юу хийж байгаа юм бэ? Оо буу халуул. Та нар одоо бусад чамар будаа түжиж байгаа балчмар одоо эн чинь. Ээж! За Хурдан гараад ирээ. одоо хоол. Бити бас бити бас. Хурдлаар ээж. Хурдлаар ээж. За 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 за. 1 2 1. Юу хийж байгаа юм бэ? Аа хүүхдүүдийг жоох юм зааж өгөөл. Мөлхөхтөө өвдөг тохоо өвдөг тохоо шүү дээ. Аа. За сайн уу миний хүүхдүүд? Сайн уу жихвагч? Сайн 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 за аль. Таны бид ингэ дангу. Дангу данг. Сайн байна уу? Хүүшээ. Миний хүү чинь нүдэ яачаа вэ? Нүдүү? Аа. Нүдүү? Нүдүү? Хаа нүдүү? Нэг гүцэн тохиолоод. Үгүй тэгээд тэр чинь юунд нь баярлаад байти. За энэ чинь миний хүүгийн найзууд. Аа сэргэлэн залуучууд байна. Аа тийш дээ. Энэ ах цэргийн дарга хүн байна те? Тийш дээ миний хүү. Би ч гэсэн юм цэргийн дарга болохоосаа гэж дандаа боддоо шүү дээ. Ажи нэг өмсөө үзье да. Зогч нэ жихвагч ээ? Зогч гинөө зогч гин. Та нэг өмсдөө. Нааша харта. Хоол идсэн үү? За яах вэ? яах вэ? Би хүүхдүүдэд танилцсан. Өө тэгэж дээ эн чинь. Байлагч хам зэрэг. Яасан? Яагач вэ? Жав. Сайн байна уу? Баяр магнаа. Баяр магнаа. Баяр магнаа. Яагаад байгаа юм бэ? За или би хоол аваад ирье. Үгүй ээж бид нар явлаа. Үгүй юу гэж байгаа юм бэ? Йоо, нөгөө чөлөөний хугацаанаас сэтрэх юм бол сахилга суух аюултай л да. Тэгэхээр явсан дээр. Тий. Тийм хэцүү байд юм уу? Хэцүү. Бүх юм яс цагаараа байдаг болохоор. Очингууд дарах хэвээр алж өгөн шүү дээ. Тийм ээ. Одоо чамд гайг байхаа мань гурав яана. Биш одоо уг нь хоол идээд явсан. Оо зүгээр цэргүүд орой хоолоо хангалттай идэж байгаа. Тийм чинь айгүй сайн саддаг гэж та хоолндоо. Үгүй юм шиг байлээ шүү дээ. Заяас юу лээ эднэр чинь одоо 7 хоногийн 4 өдөрт нь манай шөнийн 2 цаг гэж хоол идчихээ 4 цагт нь гараа явдсан ш. Аха. Буруу газар буруу юм ярьж байна да ээж минь. Яг 2-4 цагийн хооронд захирагч нар нам унтсан байдаг юм л да. Тий. Харин тий яг тэгдэг гэж хэлээ. Тэгээд болоогүй наад бол чи надад их сайн штэ. Эрэгтэй биш штэ тийм ээ. Надаа чи нэг гурил будаа төмөс юу хээхээ авчирнаа бас. Одоо тэгээд тэрнээсээ өөрөө идэн дээ тийм ээ. Ээжтэй туслах чи зөв л дээ. За тэгээ бүгдээр айранд байгаа юм байна. Таарлах байлгүй дээ. Тий. Таарлт уу зөөлөн уулзаарэ. Баяртай найз яава. Ийм сайхан хүүхдүүдтэй шүү дээ. Өө. Яасан минийхөө? Нөгөө алтан сүч шал сотуу ярьж байна. Одоо хүрээ тэр нэг чинь таны үгэнд ортон таарлаад явуулчих заа юу. Юу юу гэж байгаа юм чи? Хүсэлтэй байж байгаа шүү. Яаж юм? Би ирлээ. Өнөөдөр миний архин дурсны 5 жил. Тийм болгоор агсан тавьж тэмдэглэнэ. Би чамд хэлдэг үсттэй чи архитар суугаа би хаа чи таарахгүй тохирохгүй гэж ярьдаг үсттэй. Чи надаас сална гэж үтэй. Хасраад өгнө. Байж миний хөөж нь хөөж аваа. Надаас сална гэмбэ. Гүн манайх нэг ийм хүүхэдтэй маа. Тэгээд уг нь зүгээрээ санаа зов. Жохон согтдол байж шүү дээ. Харин тий уг нь салцсан байхгүй юу? Тэгээд салж өгөхгүй. Яадаг. Бензин үн нэмэгдээд байгаа юм чинь би арх уухгүй яадаг. Ууслаар хатам байж. Одоо миний хөө явчих заа юу? Энэ юм бэ? Энэ ээжийнх нь найз байгаа миний за яах вэ? За дараа нь ирээд миний хөтгөө. Би цэргийн үн зодож үзээгүй юм биш үү? Би байг юм болтгүй. Ээж ийшээ ээж. Байг. Босоод ирдэ. Миний хөө болтгүй маань. Би л согтсон байна. Одоо ороод амарчих заа юу? Хамаагүй согтуу болохгүй шүү дээ. Ойлгосноо? Би ороод хоёрыг соличоо гараад ирсэн. Энд чи архины даруулга хийчмээр нөхрөө үгүй юу? Одоо амар за. Ойлгосноо? Одоо юм яриад. Яасан? Оо хоёрыг соличлаа. Уучлаарай хаа. Дахиж би ингэхгүй. Үгүй алтан сүхэ. Алтан сүхэ. Яаж байгаа юм бэ чи? Яаж байгаа? Бөө юм болттой чинь. Ер нь бидний хувийн амьдрал гадна дотны логоор судтай бол цаадаа авахгүй шүү. Гар чимээг байгаа ч тээ. Юу? Нөгөө анх удаа уулзаал жоохон эвгүй байдалтай угтчихоо яаж? Зүгээр дээд би ойлгож байна. Жоохон угтсан морж ирээд бас дасахгүй шиг байл. Явандаа тэгээ оож гараад болох байл дээ. Зөв зөв. Битээ санаасан. За сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Юу юм бэ? Хороо орноос шинээр томилогдсон байцаагч байна. Танаа хэнийх гэдэг айлв? Аа за. Манайх уу? Аа. Жавхлангийнх гэдэг айл байна. Жавхлангийнх. Ам бол хэд вэ? 3-3. Ам бол 3. Энэ охин одоо танаа охин уу? Тийм ээ, энэ миний охин. Энэ хэнийх ингэж явах уу? Жавхлангийн гэрэлцэг. Жавхлангийн гэрэл. Биш ээ. Жавын гэрэлцэг байна. Манайх чинь жавих гэдэг айл шүү дээ. Өө жавын гэрэл. Тий, жавих гэдэг айл. 3 гэсэн тий. Хүй, байц. Жав нь ороо 4. Өө.